Эрхэм үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол малчдын төвлөлт малчин телевизийн тодруулах болонд маань Монголын хүний нөөцийн удирдлагын дэд сургуулийн эзлэлт хариуцсан менежер Нямцэцэг сургалтын чанар хариуцсан мэрэгжилтэн Алтан Туяа болон 4-р курсын оюутан Сарангаа нар өргөдөө оролцож байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Энэ өдрийн мэнд. За баярлалаа. Тэгэхээр Монголын хүний нөөцийн удирдлагын дэд сургуулийн тийм ээ үйл ажиллагааны талаар болон өнөөдөр одоо ямар хөтөлбөрүүдээр эзлэлт авж байна энэ талаар бүгдээрээ яриагаа эхлэе. За сайн байцгаана уу? Телевиз үзэгчдээ болон за энэ жил элсэлтийн ерхий шалгалтаа авах гэж байгаа нийт оюутнуудаа. За энэ өдрийн мэндийг хүргэе. За манай сургуулийн хувьд 2010 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ академи буюу академик төвшний сургалтын байгууллагын баазан дээр байгуулагдсан дээд сургууль ага 2017 оноос хойш 5-р жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Албан ёсны магтлын итгэмжлэгдсэн бол дээд сургууль байна. За энэ жилийн тухайд бол үндсэндээ 3 хөтөлбөрөөр элсэлтээ авч байна. Хүний нөөцийн менежмент, нэгтлэн бодох бүртгэл, бизнесийн удирдлага гэсэн чиглэлээр элсэлтээ авч байна. Тэгэхээр хөтөлбөрүүдийн одоо тийм ээ онцлог давуу тал мөн хөтөлбөрүүдийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй юм. За бүгд төлөв зөвшөлтөд бүгд нэг өдрийн мэндийг хүргэе. За манай хөтөлбөрүүдийн хувьд гэх юм бол хүний нөөцийн менежмент, за нэгтлэн бодох гуртгал, бизнесийн удирдлага гэсэн 3 чиглэлтэй байгаа. За тэгэхээр энэ 3 чиглэлийг яагаад сонгон суралцах шаардлагатай вэ гэхээр ер нь бол байгууллага болгонд дөрвөн төрлийн нөөц байдаг. За нэгдүгээр нь санхүүгийн нөөц буюу санхүүгийн удирдлага. Тэгэхээр санхүүгийн удирдлага буюу нэгтлэн бодох гуртгалаас суралцсанаар тухайн төгсөгч маань одоо ажлын байран дээр гараад төрийн болон хувийн одоо ямар ч төвшний байгууллагт энэ чиглэлээр ажиллах боломж нь бүрдэж байгаа. За бизнес төрлийн хөтөлбөр хувьд болохоор одоо сүүлийн залуучууд маань илүү нөгөө хөрвж ажиллах сонирхолтой. Хоёрдугаар стартап буюу өөрөө бизнес эрхлэх одоо сонирхол нь айгүй их болцсон байгаа даа. Тэгэхээр бизнес төрлийн чиглэлээр суралцсанаараа төгсөөд тухайн одоо оюутан гарааны бизнес эрхлэх замаг бизнесийн байгууллагуудад одоо энэ чиглэлээр ажиллах нөхцөл нь бүрдэж өгч байгаа. За хүний нөөцийн менежментийн хувьд болохоор хүний нөөцийн менежмент гэдэг одоо ойлголт нь одоо бүх байгууллагад хамгийн одоо нэг хэрэгм шаардлагатай хүний удирдан зохион байгуулж байгууллагаа амжилттай явуудаг учраас төрийн болон бизнес ямар ч байгууллагад бас төгсөөд ажиллах боломжтой ийм одоо чухал 3 мэрэгчлэр бидний тавьж байгаа маа. Монголын хүний нөөцийн удирдлагын дэд сургуулийг одоо сонгох шалтгаан нь юу юм бэ тийм ээ? Энэ төрлийн маш олон сургуулиуд эзэн шүү дээ. Юугаараа давуу талтай юм бэ? За манай сургуулийн хувьд бол Монголда цорын ганц ажлын байрны баталгаа олгодог албан ёсны цорын ганц дээд сургууль байгаа. За энэ ямар учиртай гэхээр оюутнууд маань 4 жилийн хугацаанд суралцж явах явцдаа цагийн ажил зуулчлуулах, за цалинтай дадлах хийх, за цаашлаа дөрвөө төгсөөд сургуулаараа дамжуулан бол ажлын байран дээр бол 100% гардаг байгаа. За үүнийг бол 1-р курст нь сургуульд нийлсэхэд нь ажлын байрны баталгаажуултын гэрээ буюу сургууль эцэг их оюутан хамтарсан юм гэрээгээр бол баталгаажуулдаг байгаа. За дээрэс нь оюутнууд маань суралцж явах явцдаа сар бүр 80,000 төгрөгийн тэтгэлгийг бол авах боломж байдаг. За энэ бол бүх оюутнууд хамаардаг. За мэдээж оюутнуудын идэх оролцоо, сурлагын голч дүнгээс хамаарсан ийм тодорхой хэмжээний шалгуурууд бол байдаг. А гэхдээ бүх оюутнууд руу чиглэсэн учраас шалгуур бол тийм өндөр тавигддгөө. За ер нь оюутнуудын нэг 80-90% нь бол тухайн тэтгэлэгт бол хамрагдаад явдаг байгаа. За ингээд дурдаад байвал нь маш олон давуу тал онцлогууд бол байна. Эсэлтийн одоо тийм ээ ерөнхий журам гэж байдаг. Мэдээж хүндлэлт урамшуул нь юу юм тийм ээ. За энэ жилийн тухайд бол манайх бизнесийн удирдлага, хүний нөөцийн менежмент, нэгтлэн бодох бүртгэл гэдэг үндсэн 3 хөтөлбөрөөр эсэлт авж байгаа. За энэ жилийн 2021-22 оны эсэлтэнд за босог онооны хувьд бол 410. За хичээл эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөд хичээлийн хувьд математик, гадаад хэл, нийгмийн ухаан. За энэ монгол хэл мэдээж монгол хэл бичгийн шалгалт 4 хичээлээр бол эсэлтийн ерөнхий шалгалт бол өгсөн байх шаардлагатай. За босог онооны хувьд бол тухайн хичээлүүдээс нэг оноон дээр нь 410 авсан байхад бол сургуульд аваад бүрэн элсэж орох боломжтой байгаа. За ерөнхийдөө бүрдүүлэг бичиг баримтны хувьд бол элсэлтийн ерөнхий шалгалтын батламж, сурагчийн хувийн хэрэг, за дээрэс нь иргэний цахим үнэмлэхний хуулбар, 2% чэд зургийг бол бүрдүүлээд сургуульд аваад бүртгүүлэх боломжтой байгаа. За энэ жилийн тухайд бол маш олон төрлийн хөнгөлөлт урамшуулал тэтгэлгүүдийг бол оюутнуудтай зарлж ийн элсэгчтэй тийм ээ. За 1-р тал элсэж орох үеийн урамшуулал гэж байдаг. За 1-р тал элсэлтийн ерхий шалгалтын ононоос хамаарсан тэтгэлгүүд байна. За жишээлбэл та математикийн хичээл дээр 550 ононоос 600 оноо авсан тохиолдолд сургалтын төлбөрөөс 10% хөнгөлөх жишээний. За та нийгмийн ухааны хичээл дээр 750-аас дээш оноо авсан бол 50% хөнгөлөх гэдээ маш олон урамшууллууд байгаа. За дээрэс нь мэдээж дээр дурдсан тийм ээ захирлын нэрэмжит тэтгэлгийг олж суралцж явах явцдаа авах. За дээрэс нь нөхдөөрө
буюу болон одоо ангиас хоёр хүүхэд сурцж байгаа тохиолдолд эсвэлч бүрээс 15% хөнгөлөлт байна. За дээрээс нэг гэр бүлийн хоёр хүүхэд зэрэг сурцж байгаа тохиолдолд одоо хүүхэд тос бүрээс 15% хөнгөлөлтийг бол одоо авах тийм ээ. За дээрээс нь хүүхдүүд маань мэдээж маш олон авьяаслаг сурагчид алманад илсдэг тийм ээ. А тэгэхээр тухайн одоо урлаг спорт ороо улс болон аймгийн хэмжээнд 1 2 3 дугаар байрыг эзэлсэн эсэгчт маань олол 10-аас 30% хөнгөлтийг олол авах гээд маш олон хөнгөлөлт оромшуулалт бол зарлагдсан байгаа. За мөн дээрэс нь манай сургуулийн хувьд бол магадлан итгэмжлэгдсэн аль биясны дээд сургууль байгаа. За тэгэхээр улсаас явагддаг төрийн сангийн зээл болон буцалтгүй тусламж за хувийн байгууллагуудаас явагддаг тэтгэлэг урамшууллуудад бол бүрэн хамрагдах боломжтой тийм ээ. За жишээлбэл бол та хагас өнчин, бүтэн өнчин, за дээрэс нь өөрөө хөгжлийн бэрхшээлтэй, эцэг хин хөгжлийн бэрхшээлтэй бол улсаас авах одоо тэтгэлгүүд болол нь бас бүрэн хамрагдах боломжтой байгаа манай оюутнууд. 4 жилийн хугацаанд ингээд сурна гэдэг бас баггүй хугацаа тийм ээ. Энэ хугацаанд одоо суралцлаа гэхэд хөтөлбөрүүдийн хажуугаар тийм ээ нэмэлт оюутнуудыг хөгжүүлэх ямар одоо хөтөлбөрүүд байт юм бэ? Манай сургуулийн хувьд аа бид мэрэгжилтэнд орлуулна гэсэн урианд дараа үйл ажиллагаагаа явуулдаг. За оюутнууд маань бол мэрэгжилтэд хайртай дуртай байхаас гадна давхар хүүхний хөгжил гэдэг бол хоёрдугаар байх зүйл тийм ээ. За нэгдүгээрт бол оюутнууд маань суралцж явах явцдаа манай сургуулийн дэргэдэх авч жолооны курст бол үн төлбөргүй хамрагдаад бүх оюутан маань бол жолоо жолоо төгсдөг. За дээрэс нь манай сургуулийн дэргэд бол өөрийн үйл ажиллагаа явуулдаг HR фитнес байдаг. Оюутнууд маань 4 жилийн хугацаанд бол тухайн фитнесээр үн төлбөргүй хичээлээд за хичээлийнхээ хажуугаар бол би билтрийнхаа хөгжилд алуулна анхаарал явах боломжтой. Тэгэхээр 4-р курсын оюутан сарангой маань бас өргөдөө оролцож байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр оюутнуудыг хөгжүүлэх хөтөлбөрүүд нь ямар ямар хөтөлбөрүүд байдгийг тийм ээ. Тэтгэлэг урамшууллууд нь яг бодит байж чаддсан юм уу? За баярлалаа. Намайг Сарангаа гэдэг. Монголын хүний нөөцийн удирдлагын дээд сургуулийн 4-р курсын оюутан. За тэгээ манай сургуулийн хувьд болохоор оюутнуудаа гарааны бизнес дээр дэмждэг. За тэгээ гарааны бизнес гэж яг юу юм бэ гэх юм бол хэд хэдэн оюутнууд яг өөрийнхөө боловсруулсан төслийг одоо ингээд тайлглан үнэхээр тэнд боломжийн байвал одоо сургуулиас маань санхүү болон менежмент, маркетинг талбар дээр туслалцаа үзүүлдэг. Тэгээ оюутнуудаа маш сайн дэмжиж ажилладаг байгаа. За мөн дээрэс нь болохоор манай сургууль олон төрлийн клубүүд байд бөгөөд үүндээр болохоор яг мэрэгжлийн хөтөлбөрүүдэд ингээд суурилсан тухайн онлайн мэдлэгээ практик болгон ингээд хэрэгжүүлэхэд одоо төхөн болсон юм клубүүд үйл ажиллагаагаа одоо хөтлөй явуулж байгаа. За миний хувьд хэм бол яг бизнес удирдлагын чиглэлээр сурдаг. За тэгээ бизнес удирдлагын клубүүд явснаар юу сурсан юм бэ гэх юм бол мэдээж маркетинг гэж яг юу юм маркетинга хэрхэн хийх юм. За тэгвэл постэр дээрээс нь тухайн одоо өөрийнхөө хүрэх гээд байгаа борлуулах гээд байгаа бараа бүтээгдэхүүнээ хэрхэн одоо ингээд зах зээл одоо нийлүүлүүлтэй. За тэгвэл хүмүүсийн одоо сэтгэл зүйд нь одоо яаж ингэж маркетинг болгон аваачиж өгөх юм бэ гэдэг тал дээр маш их зүйл ингэж суралцсан байгаа. За мөн мэрэгжлүүдийн одоо чиглэлийн клубүүдээс гадна хувь хүний хөгжил хандлага гэсэн дээр суурилсан хувь хүний хөгжлийн клубүүд байдаг. Зүйл үеийн байгууллагууд болохоор хүний зан чанар олон хандлага харилцааг ажил даваад ур чадварыг бий болгоно гэсэн юм одоо ингэж чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бол яг манай сургууль үүнд цогцоллон одоо сурагчид бүрдээ ингээд тохирох хувь хүн харилцаа хувь хүний хөгжлийн тэм сургалтуудыг сургалтын клубүүд одоо үйл ажиллагаа тогтмол одоо хэрэгжүүлсээр байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгийн оюутнууд маань тийм ээ суралцагчдаар маань дотор байр гэдэг бас маш чухал үүдэг. Тэгэхээр дотор байрны хангамж хөрөлцөө хэрхэн яаж зохицуулагдд юм бэ? За манай сургуулийн хувьд бол баруун дөрвөн зам максималаас хороол руугаа өгсөх зам дагуу байрладаг. За ерөнхийдөө төв хэсэгтэй гэж хэлж байна. За дотор байрны хувьд бол сургуулаас 100 метрийн зайд оюутны дотор байртай. За дотор байрндаа бол мэдээж дөрвөлээ байрладаг. За дотроо мэдээж амьдрах шаарлагтай бол бүх зүйлүүд нь ал байрладаг байгаа. Дотор байрны төлбөрийн хувьд бол 850,000 сар болон улирлаар грапплын төлөх боломжтой ийм дотор байртай байгаа. За та бүхэн бүртгэлээ хийлгэхдээ урьдчилаад бол бүртгэлийг бол авдаг. За дээрэс нь энэ жил бол нэмэлтээр ямар зүйлийг оруулж ирсэн бэ гэхлээр оюутнууд маань сонголтоор дотор байраа сонгож байна. За сургуультай ойролцоо ерөнхийдөө хороолт байрлалтаа бас дотор байранд одоо нөгөө найз нөхдөөрөө болон арай одоо дөрүүлээ биш хоёлаа байрлаж бас амьдрах боломжийг бол бид нар бүрдүүлсэн байгаа шүү.
Тэгэхээр багшцаа харга зүй гэдэг нь маш чухал тийм ээ. Багшцаа харга зүй гэдэг бол тийм ээ 4 жилийн ур чадварыг эзэмшүүлэн тухайн хүний суур мэдлэгийг эзэмшүүлнэ гэж ойлгодог. Тэгэхээр багшцаа харга зүй хувьд ямар хүмүүс багшилтэй юм тийм ээ? Мөн сурагчид маань одоо хизээнээс эхэлж дадлагт гардыг давуу тал нь юу юм бэ? Орчин үеийн тухай боловсралтын тухай ойлголт бас өөрчлөгдсөж байна. За өмнө нь болохоо боловсралтай хүн гэдгийг болохоор тийм маш олон хилтэй ч юм уу сэтгэлгээний одоо цараа сайтай ч юм уу гэж ойлгодог байсан бол сүүлийн үед сэтгэлгээний боловсрал, сэтгэлийн боловсрал, ур чадварын боловсрал, гараар үлд ур чадварын боловсрал гэх юм шигээр цогцоор ойлгодог болсон байна. Тэгэхээр манай сургуулийн хувьд болохоор энэ гурван хөтөлбөрөөр дамжуулаад хөтөлбөр бүр дээр суралцж байгаа оюутныхаа одоо боловсралтыг цогцоор нь ойлгохыг маш зорьж байгаа. Тийм ч болохоор бид нар маш их одоо хандлага чиглэлсэн тий одоо хөтөлбөр бүр дээр хандлагыг сайжруулах чиглэлсэн. За мөн одоо сэтгэлгээг нь арай өөр сэтгэлгээтэй хөвшмөл биш одоо өсөлтөд сэтгэлгээтэй болгох тий талаар нь бас анхаарч одоо хичээл болгон дээр нь энэ бүхнийг шигтгэж өгөх зорилготой байдаг. За багш нарын бүрэлдэхүүний хувьд хам бол манай сургуулийн зай харгалцалт бол энэ уламжлалтаас арай өөр явдаг, арай онцлогтой гэх юм уу те. За уламжлал сургалтын арга барилаасаа илүү орчин үеийн үрдүүд цуурлсан боловсралтын систем болох сэдэ аюу аргачлалтаар суурлаж одоо багш нараа одоо сургалтын суулгаж бэлтгэж ингээд явж үе шаттайгаар бэлтгэж явж байгаа. За багш нар маань бол дандаа гадаадд болон дотоод төгссөн одоогоор бол хятад, за австрал, энэтхэг Япон, Солонгос усад төгссөн багш нар одоо ингээд багшлаад явж байна. За дадлагын хувьд гэх юм бол манай оюутны 4 жилийн хугацаанд 3 дахь хурцаа танилцах дадлага, 4 дахь хурцаа үйлдвэрлэлийн дадлага гэж хэдэг байгаа. За танилцах дадлагын хувьд гэх юм бол одоо 3 жил сурсан одоо мэрэгжлийн онлайн мэдлэгээ практиктаа хослуулан одоо миний мэрэгжлийн үндсэнтэй би одоо яг ажилтар гараад ямар ажил хийх вэ гэдэг илүү сайн ойлгох танилцах зорилготой. За 4 дахь курсын үйлдвэрлэлийн дадлага маань арай илүү урт хугацаатай. За илүү яг одоо 4 дахь курсын үйлдвэрлэлийн дадлагаар төвчлэн оюутнууд нь ажлын байртаа болчихсон байдаг. Энэ нь болохоор 4 жилд үтсэн мэдлэгээ бол ерөнхийдөө системтэйгээр одоо нэгтгэж дүгнээд би өөрөө ажлын байран дээр бэлэн болсон хэсгээ ба шалгалтад дадлага гэж ойлгож болох юм. Сарангуугийн хувьд тийм ээ одоо 4-р курст орно. Тэгэхээр суралцах хугацааны дадлага хийсэн үр дүнгээсээ бас бидний тухалцарч. За миний хувьд танилцах дадлага энэ жил хийсэн байгаа. За би маркетингийн чиглэлээр сурдаг. За өөрөө чиглэлийн хүрээндүүл хөдөлгөөний салбарт одоо маркетингийн чиглэлээр дадлага хийж дүүргэсэн байгаа. За манай сургууль нь болохоор Монголын одоо цорын ганц ажлын байраар хангадаг учраас яг энэхүү чиглэлийнхээ хүрээнд бас дадлагын газрыгч гэсэн ингэ зуулчилж олж өгдөг. За миний хувьд болохоор бас цалинтай дадлага хийж дүүргэсэн. Үүнхээ хүрээнд бас ихжилж гэсэн ажиллахаар болсон байгаа. За сургалтын төлбөр гэдэг бас сонирм байдаг тийм ээ. Жил ирэх тусам сургалтын төлбөр маань нэмэгдэх ч юм уу хасагдах ийм талууд байдаг. Тэгэхээр сургалтын төлбөр хэрхэн яаж авагдтэн тийм ээ? Сургалтын төлбөрөө төлөхөд одоо уян хатан нөхцөл байгаа юм. Хэрхэн яаж төлөх боломжтой юм бол? За энэ жилийн тухайд бол манай сургалтын 1 жилийн төлбөр бол 2 сая 800 мянган гэдэг. За мэдээж нөгөө 1-р курсын оюутнууд манай төлбөрөө 100% төл гэсэн шаардлагыг бол сургуулиудын зүгээс тавьдаг. За манай сургуулийн хувьд бол за эцэг эхтэй нь хамтарч ажиллах үүднээс сургалтын төлбөрийг бол сараар болон одоо улирлаар графиклан төлөх боломжийг бол бүрдүүлдэг. За дээрэс нь сургуулиудын төлбөр бол жир ирэх тосом одоо нэмэгддэг швэ тий. Одоо миний хувьд бол сая 200 мянган төгрөгийн төлбөртэй сургууль орж исэн бол би 4-р төгсгөд 2 сая 800 мянгаыг төлж исэн тий. А тэгвэл бид нар бол гэрээн заасныхаа дагуу 1-р курстэй та 2 сая 800 мянган төгрөгөөр илсэн бол 4 жилийн хугацаанд бол төлбөр дээр нэмэгдэнэ гэх зөвлөгөө суралцах боломжтой байдаг байгаа. Нэг жигд явсараад яг төгсөн тийм ээ. Тэгэхээр одоо яг элсэлтийн ерөнхий шалгалт маань бас эхлээд ингээд явж байна. Мэргэжлээ хэрхэн яаж сонгохоо мэдгүй хүүхдүүдэд бас зөвлөгөө мэдээллийг өгөхгүй тийм ээ. Хэрхэн яаж ирээдүгэн одоо зөв сонгох хэвээр юм л гэдэг гараа яг энэ дээр яриад шүү дээ. За, юуны өмнө мэргэжлээ сонгох гэдэг бол хүний амьдралын хамгийн чухал сонголт байгаа. За, бид амьдралынхаа ихэнх цагийг бол ажил дээр өнгөрүүлдэг. Тэгэхээр миний зүгээс бол нийт төгсөвчдөд 5 чиглэлийн зөвлөгөө өгмөр байна. За, ер нь бол 40 мянган мэргэжил байгаа. За, 1-р нь юу гэхээр мэргэжлийн чиглэлээ сонгоорой. Нийт бол 5 чиглэлийн мэргэжлийн чиглэл байгаа. Дээр за 1-р одоо хүнтэй ажиллах чиглэл, за техниктэй ажиллах, за байгальтай ажиллах, тэмдэгттэй ажиллах, уран сайхны төр зөрөхтэй харилцах гэх 5 чиглэл байдаг. Тэгэхээр та яг ямар чиглэлийн одоо
авиас чадвартай вэ? Танд ямар өгдөл байна вэ? За хоёрдугаар бодит байдлыг хараарай тий. Одоо жишээ нь одоо яг энэ мэрэгчлэр таны чиглэлээр одоо хүссэн чиглэлээр суралцж байгаа хүн өнөөдөр бодит байдал дээр хэрхэн амжилттай ажиллаж байгаа хүмүүстэй уулзаж туршлахын асуудлаараа тий. За гуравдугаар юу гэхээр өөрийгөө бас хориод ус тухайн мэрэгчлэр одоо шаардлагатах ур чадрын тест хорил одоо сүүлийн сэтгэл зүйн маш гоё сорилуудыг гаргадаг болсон. Тэр сорилуудыг бас одоо өөртөө сорьж үзээд өөрийгөө бас сориод үзээрэй. За дөрөвдөгт нь яг гэхэлэр тухайн мэрэгжилт одоо шаардлагатах чадварууд танд байна уу гэдэг бас хараарай тий. Ямар ямар шаардлагууд одоо тавигддээ юм бэ? Надад энэ шаардлагууд тэнцэх юм би нэг ур чадвар өгдөл байна уу гэдэг бас хараад үзээрэй. Тавд нь мэдээж одоо энэ чиглэлээр хамгийн сайн мэрэгжилтэн бэлтгэдэг сургууль хаана вэ? Зөв сургуулийг бас сонгох хэрэгтэй. Орчин гинэс хүчтэй гэдэг гоё байдаг. Тэгэхээр зөв сургууль, сайн сургуулийг сонгосноороо бас та маш сайхан, сайн одоо дэлхийд өрсөлдөх боломжтой чадвартай иргэн болчих өгших гараач нь бас тавигддаг юм шиг гэж хэлмээр байна. Тэгэхээр мэрэгчлээ зөв сонгох нь хамгийн чухал юм байна тийм ээ. Эсэлтийн ерөнхий шалгалтаа өгсөн хүүхдүүд маань эдгээр одоо гурван чиглэлээр сурах гэвэл хэрхэн яаж бүртгүүлэх вэ? За манай сургуулийн тухайд энэ жилийн хувьд гурван хөтөлбөрөөр эсэлтэ авж ийн. Хүний нөөцийн менежмент, нэгтлэн бодох бүртгэл, бизнесийн удирдлага. За энэ жилийн эсэгчид маань бол гурван хөтөлбөрөөс бол сонгон суралцах бүрэн боломжтой. За та бүгд маань иргэний цахим үнэмлэх, эсэлтийн ерөнхий шалгалтын батламж, бүрэн дүнд боловсралтын гэрчилгээ, за 2 хувь чэд зөрөгтэй бол ирж бүртгэлээ хийлгэх боломжтой. За хөдөө орон нутгийн хилсэгчд маань бол онлайнаар бүртгэлээ хийлгэх нь. За Улаанбаатар хотын хилсэгчд бол бичлэн ирж бүртгэлээ хийлгэх боломжтой. За хилсэлтийн бүртгэл бол 8 сарын 25-ны хүртэл явагдана. За тэгэхээр та бүхэн маань бол амжилт бүртгүүлээрэй. За манай байршлын хувьд бол максимал худалдааны төв баруун дөрвөн замаас хороол руугаа өгсөх зам дагуу Монголын хүний нөөцийн удирдлагын дээд сургууль гэж 6 давхар шилэн барилга байгаа. Мөн дээрээс нь та бүхэн доогуур гарч байгаа утсаар мэдээлэл зөвлөгөө аваад ирж бүртгэлээ хийлгээрэй. За манай сургуулийн хувьд бол бид мэрэгжилтэнд дурлуулна гэсэн урандар үйл ажиллагаа явуулдаг. За бид бол шилдэг мэрэгжилтнийг бэлтгэхэд бэлэн байна. Та бүхэн манай сургуулийг сонгон суралцаарай. За баярлалаа бидний урилгыг хүлээн авчирсан. Баярлалаа. Үзэгчдээ тодруулах болонд мань Монголын хүний нөөц удирдлагын дээд сургуулийн эсэлт хариуцсан менежер Нямцэг сургалтын чанар хариуцсан мэрэгжилтэн Алтан Туяа болон 4-р курсын оюутан Сарангоо нар өргөдөөрлцлөө. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.